өнөөдрийнхөө эрхэм гүшүүдийн хамгийн гайлтхая. За, Жим Мөнхбат гүшүүнийг төрийн байгуулалтын байнгын хорооны даргаар томилох энэ асуудлыг бол дэмжиж байгаа. Мөнхбат гүшүүн төрүүчийн энэ засгийн газар огсроод тэгээд төрүүчийн одоо бас шинээр засгийн газар байгуулагдах үед бас сайдад нэр дэвшүүлэх асуудлыг намаас нь одоо санал болгох татгалж ирсэн гэдэг мэдээлэл байдаг. Гэхдээ өнөөдөр энэ төрийн байгуулалтын байнгын хороо гэдэг энэ улсын хурлын бүтцийн байгууллага бол өнөөдөр улсын хурлын хамгийн одоо бодлого тодорхойлогч юм байнгын хороо байгаа. Энэ дэр Монголын төрийн үйл ажиллагааны үндсэн хуулийн өөрчлөлтийн дараах олон хуулиуд энд хүлээгч байгаа. Олон хуулиуд хүлээгч байгаа. Энэ дэр бол сонгуулийн тухай хууль, улс төрийн намуудын тухай хууль. Энэ одоо хуулиуд дээр өнөөдөр төрийн дээр нам гарсан энэ асуудлыг цэгцлэх үү, цаашдаа нам төрийн дээр гарч бүх хүмүүсийг нам удирдах уу гэдгийг та шийднэ. Энэ дэр бол маш хариуцлагатай хандхыг танаас одоо хүсэж байна. Өнөөдөр үндсэн хуулийн өөрчлөлтийг бид батлаад хэрэгжүүлээ явж байгаа. Үндсэн хуулийн өөрчлөлт чинь өнөөдөр нийгэм туримтлагдсан, Монголын төрд бүхсэн энэ алдаа завхралыг улам даамжруулж байгаа шүү. Даамжруулж байгаа. Өнөөдөр үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн төсөл эргэж хараарэ. Өнөөдөр сонгуулийн систем эргэж хараарэ. Нийт сонгогчдын бараг 50 гаруй хувийн саналыг авсан сөрөг хүчин өнөөдөр хэдэн судалтай байгаа юм. Ирэх баригчгээд өнөөдөр та За ачаагш 1 минут. Энэ судал аваад өнөөдөр олон асуудлыг хоримтсан асуудлыг шийдэж чадахгүй байна. Чадахгүй байгаа. Өнөөдөр үндэсний аюулгүй байдлын асуудал, хууль хүчний байгуулалтын асуудал. Өнөөдөр сонгууль болохоор янз бүрийн улс төржилт явагдаг энэ асуудал чинь улсын хурл руу өнөөдөр орж ирлээ. Өнөөдөр нийгэмд болж байгаа асуудлыг шийдэхин оронд зөвхөн одоо альба улс төрийн шийдвэр, сонгууль зориулсан ийм мэдгэлүүд хэрэглэхийг дэгдэж байна энд. Энэ дөр бол улсын хурлын удирдлага, төрийн байгуулалтын байнгын хороо Монгол төрийн зарчмыг баримтлж анхаарч ажиллах ийм шаардлагатай байгааг улсын хурлын гишүүний хөд би алба ёсоор Мөнхбат дарагд уламжилж ийм шаардаж цааш та ажиллах болно. Амжилт хүсье.